Манайх сүүлийн үеийн хамгийн үр дүнтэй тураах аппаратуудаар үйлчилж байгааг та мэдэх үү? Тураах галбиржуулах Full Beauty үйлчилгээ маань тураах халуун хөнжил, өөхний мангас, Inner Ball Roller аппарат, өндгөн спа, RF буюу өөх холиулагч, Vacuum Therapy, булчин чангалагч аппарат, R цаг эроолын булчин чангалагч, Bath Vacuum буюу өгзөгний булчин чангалан өргөх гээд нийт 9 төрлийн дамжлагат аппаратаар хэсэгчилж тураах болон бүтэн биеийн тураах багцуудыг санал болгож байна. Нэг удаагийн оролтын үргэлжлэх хугацаа 2 минут 30 секунд. Нэг курс оролт нь 3 сарын фитнес болоод физик эмчилгээнд явсантай дүйцэхүйц үр дүн мэдрүүлдэг. Биеийн бүх хэмжээсүүдийг аван хянаж явах ба та давхар хоол болон дасгалын зөвлөгөөг хавсаргаж явснаар илүү их үр дүн мэдрэх болно. Мөн манайхаас уралдаан зарладаг ба уралдаанд оролцсноор хэвлийн өөх хөлдөөх тураах эмчилгээ 50% хямдралтайгаар орох эрхтэй болно. Манай хаяг: Хан-Уул дүүргийн Хон Плазагийн зүүн талд Дүнжин гаруй хотхоны 105 дугаар байр. Дэлгэрэнгүй мэдээлэл авах бол харагдаж байгаа дугаарууд руу холбоо бариарай.